Мухар сүсгийн хамгийн дээд хэлбэр бол ерөөсөө л ээжийн үхэл байна. Орондоо дуулахаар ээж үхчих, энгэрээ зуухаар ээж үхчих тий. Ерөөсөө газар ухахаар ээж үхчих, ерөөсөө ээж үхэхгүй юм гэж алга. Зүгээр ээжийн амнаас миний аман дотор яваад байгаа юм уу яагаад байгаа юм бэ? Айгүй хэцүү зөө ингээл орондоо ингээл сөөнэ өөнөр ингээл дугаа. Яаш ба ээж ч үхтээ гэдэг. Манай ээж бүр яг цаана үхэхгүй яаж байгаа байхгүй. Дуул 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 хүүр чи дуул. Би дахилтыг дуулах хүүр чи. Хаста намаа нэг шар махтаа хатаж санаа намар хулгаас алхаж байгаас. Дуулаа дуулаа энэ гэж хагаад бүр би наад бүр зүгээр яг нэрнгээсээ ээжийгээ алдсан юм шиг царайгаараа гөлөг ээ чвэ гэв ингэ зогсож байдаг. Үгүй айгүй хэцүү те бүр. Тэд нар яг орондоо дуулахаар ээж үхдгийг нөгөө хөөрхий нэг мөө аав л гаргасан баг та бас дээр үед те. Ямар орчин үеийн шиг ингээд 3 4 өрөө байр байр байсан биш бөөнөрөө нэг гэрт ингээд шамбаралдаад унтаж байгаа шүү дээ тэр чинь. Тэгэл аав сайхан ингээд адуу малаа хариулчхаад оройн орж ирэл яг ээжийг ингээд ирдгийн даваан дээр цаана нэг утсан алган дээрээ гэж шагаад аа бүр ингээд сүүл рүүгээ цэцэглэн даалаад дууаа гэдээ орсон. Яасан ааваа гэхээр ээж ч үхтээ. Тэгэл яг доор амьсгалын дутагдлаар үхэх гэж байна. Яг тэгж л гаргасан баг ч бодоод байгаа байхгүй юу. Гэхдээ айгүй тийм балаа балаа юм зөндөө болоо. Ингээд ширээн дээр суухтаар өрөөнд ордог гэх тэгнэ. Тэгээд би ширээн дээр суунгуут аав өрөөнд дээр шаашин заяа. Тэгээ өрөөнд орсон уурандаа намайг зодоод би үйлээд орондоо оронгуут ээж үхэхгүй шатж байгаа байхгүй юу. Үгүй айгүй зүгээр хайшрах.